Үндэсний статистикийн орооноос хийсэн хүн ам орон сууцны 2023 оны улсын ээлжит тоологын үр дүнгээс харвал нийслэл хотын хэмжээнд 200 мянган гэр хорооллын айл өрх байна. Жилийн дөрвөлрөл ээлжилдэг манай орны хувьд ихэвчлэн сэрүүн цаг агаар зөнгөлдгөөс шалтгаалж нийслэлийн гэр хорооллын айл өрхүүд жилийн хугацаанд 5-аас 6 сарын турш галлагаа идэг гэсэн судалгаа бий. Өвлийн улиралд галлагааны оргил үеэр Улаанбаатарын агаарын бохирдол өндөр түвшинд хүрч, үүнээс улбаатай төрөл бүрийн өвчлөл нэмэгдэх. Зарим эрсдлүүд бий болох нөхцөл байдал үүсдэг. Гэхдээ бид үүнээс сэргийлэх боломжтой. Иргэн та орон гэрээ зөв дулаалж, өвлийн бэлтгэлээ хангалттай хийж чадвал тэр хэрээр дулаан алдалт, галлагаанаас үүдэлтэй олон эрсдлийг даван гарч чадна гэдгийг мэргэжлийн хүмүүс анхааруулж байна. Улаанбаатар хотын иргэн та орон гэрээ дулаан байлгах, гэр бүлийнхээ амар тайван амьдралын төлөө хариуцлагатай байж, нийслэл хотынхон хөгжилд хувь нэмрээ оруулаарай.